үзэгч та бүхэн цэний эхлэлийн сурвалжлах багийнхын Эрдэнэт хот дээрээс мэдээлэл хүргэж байна. За өнөөдөр Эрдэнэт хотод бас чухал үйл явдал болж байгаа юм. За тэр нь бол шинжлэх ухааны технологийн их сургууль болон Эрдэнэт өдөр хамтран ажиллах гэрээнд бол гар өсөж зурлаа. За энэхүү гэрээ хүчин төгөлдөр болсноор шинжлэх ухааны технологийн их сургуулийг төгсөж байгаа боловсон хүчин Эрдэнэт өдөрт ажиллах ажлын байр хангах боломжтой. За мөн одоо эрдэм шинжилгээний ажил, судалгаа шинжилгээний ажил дээр мөн хамтран ажиллах боломж бүрдэж байгаа юм байна. Шинжлэх ухааны технологийн их сургууль болон уулын баяжуулах Эрдэнэт төгөлдөр энэ амралтын өдрүүдэд Эрдэнэт хотод хамтран ажиллах гэрээнд гар өсөж зурлаа. Энэхүү гэрээ хүчин төгөлдөр болсноор шинжлэх ухааны технологийн их сургуулийн эрдэмтэн багш нар Эрдэнэт төгөлдрийн судалгаа шинжилгээний ажлыг хариуцаж шин технологи үйлдвэрлэлд нэвтрүүлэх ажлыг бие даан гүйцэтгэх юм байна. Эндийг өргөн дэвшүүлье. Өнөөдөр манай шинжлэх ухааны технологийн их сургууль Монгол улсад эдийгүй дэлхийд нэр хүндтэй Эрдэнэт төгөлдөртэй хамтран ажиллах гэрээгээ байгуулж гарын үсэг зорлох гэж байна. Эрдэнэт төгөлдөр манай шинжлэх ухааны технологийн их сургуулийн хамтын ажиллагаа бол бас олон жилийн түүхтэй сайхан уламжлалттай. Манай шинжлэх ухааны технологийн их сургуулийн олон арван олон зуун төгсөгчид тус үйлдвэрт амжилттай сайхан ажиллаж байгаа. Тэр тутмаа одоо манай их сургуулийн төгсөгч өнөөдөр шинжлэх ухааны технологийн их сургуулийн төгсөгч Эрдэнэт төгөлдөрийн ерөнхий захирлаар дэмжигдэн ажиллаж байгаад бид их бахархалтай байдаг. Мөн Эрдэнэт төгөлдөрийн дэргэд шинжлэх ухааны технологийн их сургуулийн харьяа технологийн сургууль маш амжилттай ажиллаж олон инженер мэрэгчлэнүүдийг бэлтгэн гаргаж мөн эрдэм судлалын ажлыг энд амжилттай хөгжүүлж байгаа. Эрдэнэт төгөлдөр 36 жилийн өмнө 1-р ээлжийг ашиглалтанд өгөхөд 70 орчим хувь нь гадаадын ажилчид байсан байна. Харин өнөөдрийн байдлаар 95% нь Монгол ажилчид байгаа юм а. Одоо 6000 гаруй ажилтан албан хаагчтай бөгөөд тэдний 30 орчим хувь нь шинжлэх ухааны технологийн их сургуульд төгссөн үе үеийн төгсөгчд байдаг байна. Өнөөдөр энэ үед 6000 шахам одоо нийт ажилчдын 1000 гаруй хүн одоо энэ дээд боловсролтой боловсон хүмүүс өнөөдөр энэ үйлдвэрт ажиллаж байна. Тэрэн дунд бол шинжлэх ухааны технологийн их сургууль болоод Эрдэнэт төгөлдөрийн дэргэдэх шинжлэх ухааны технологийн сургуулийн салбарт одоо маш олон инженерүүд, мэрэгчлээ боловсон хүмүүс бэлтгэгдэж энэ үйлдвэрийн үйл ажиллагааг хэвээ явуулах, цааш нь хөгжүүлэхэд бол баттай өнөөр оролж байна. Тэгээд энэ утгаараа бидний хамтын ажиллагаа маш үр дүнтэй сайн явж ирсэн. Цаашдаач бид энэ хамтын ажиллагаагаа улам мөрөгжүүлж Эрдэнэт төгөлдөрийг хөгжүүлэх, уулархай салбарыг хөгжүүлэх, Монгол улсаа хөгжүүлэхийн төлөө бид хамтран ажиллах болно. Өнөөдөр Эрдэнэт төгөлдрийн үйл ажиллагаа 7 дахин нэмэгдсэнийг мөн сайн инженер, техникийн ажилчтай холбон тайлбарлаж байгаа юм. Шинжлэх ухааны технологийн сургалтад цаашид хамтран ажиллах хугацаанд шилдэг оюутан залуусыг Монгол улсын уулархай салбар тэр дундаа Эрдэнэт төгөлдөрт илүү тоогоор ажиллаулах хүсэлтэй байгаагаа Эрдэнэт төгөлдрийн удирдлагууд илэрхийллээ.